тэдний ихэнхи бас хамгаалах жоохон тэдний зарилгыг биелүүлэх тусдын үзүүлэх үүднээс дүүргүүдэд бас хариуцсан хүмүүс байгаа гэж байгаа. Дээр нь дүүргүүдээс затраад нэг хэсгийн хороотын хүмүүс бас энэ асуудлыг хариуцж байгаа гэж байгаа шүү дээ. Нэгсэндээ хэсгийн хороотын хүмүүс та бүндээ хандаж тэр бас өгүүлэх тийм ээ. За ингэж үзэгчтэйгээ сэтгэлийг сонслоо. Ялангуяа түрүү онцолж хэлсэн сонгон хайхын дүүргийн баруун дүүргэд бол үнэхээр яг нутааны хэм хэмжээ бол маш их байгаа нь бол тав тарагдсан. Оройн өдөөс хойш 3 цагийн үед яг тэнд очиход бол үнэхээр утааны нэгтрэл маш их байгаа нь бид бүхэн өөртөө бас очиж харсан гэдгийг бас онцсон хэлхэн зүйтэй баг. Тийм учраас ааврын бохирдлыг бууруулах ажлыг аль зунаас нь ахуулж зоригтой хийж байхгүй бол намар болсон цагт ихснээс бол ийхүү утааны буурал байхгүй байна, мэддэхгүй байна гэдэг иргэдийн гомдлыг бас удаа дараа анхаас өөр аргагүй болж байна. За ингээд шууд төвчлөлт холбогдоо та. Санаа нөө. Манай ээжийнх нь нөгөө надаа төсөлтөө хамрагдаад бий байсан байхгүй юу? Нөгөө халуултын бүр цахилгааны халуултыг халуулт тавьсан. Тэртээ дөрөв цаг тасраад тэгээ бүр амар хөрөөд энэ чинь аюу хэцүү юм биш үү? Тэгээ хаашаа залгаж 35-35 даалт гэсэн номерлоо залгаж хэлсэн ёстой гэлдэг. Тэрлөө залах хэрэгээс автгүй. Тэгээ бүр айгүй удаан тагна. Эхгүй аа гэр мэрэн хөрөөд энэ аюу хэцүү юм биш үү? Тэгээ дээрэс нь яваад төлчихөхгүй. Ааха. Тэна. Баярлалаа, сонсч байна. Аа, тэг сонсдог. Яхаа мөнгө тэгэхээр чи арт ээ тээ. Энийг тэг дуулаа гаргасан юм. Яг тэр гэрээ болоод ерөөсөөр гарсан мөнгнөөс тэгвэл тогныхоо мөнгө гарсан мөнгнөөс чинь 50% өнгөлнө гэсэн чинь 100,000 юм чинь таныхаа 50% өнгөлж чадахгүй гэдэг. Тэгээд 50% цахилгааны мөнгөө өнгөвчнө гэж яриад байгаа шүү дээ. Таны хувьд ачаад яг тийм мэдээлэл өгч ирэх үү нэгтлээ. Юуны мөнгө? Цахилгааны мөнгнөөс 20-50% өнгөлнө гэсэн мэдээлэл өгч ирэв. Тэгээд байгаа байхгүй. Тэгээд яг очихоор 200,000-аас 1,000 төгрөг гарсан тохиолдолд таны мөнгө 50% өнгөлнө гэж хэлсэн гэж байгаа байхгүй юу? За, баярлалаа энэ бүгд. Та одоо хаана амьдарч байна? Сохотор дээр 13 дугаар хаалт. 13 дугаар. Манай ээж тэнд амьдардаг байхгүй юу? Би болохоор өөр орон сууцны гэлтэй. За, баярлалаа. Тэгээ харахгүй хэрэгтэй. Агарын бохирдлыг бууруулах тал дээр өөрсдийнхөө өөхийнхөө зүгээс үнэтэй үнэмэр оруулаад нүүрс төлөвгүй зөвхөн хэмжээтэй сайжруулсан цуухыг хэрэглэх ийм тохиолдол хэд хэдэн харамжийн авсан тохиолдолд үнэ хөлснөөс 50 цагаан үнэ хөлснөөс 50% бууруул гэсэн мэдээлэл авсан хүмүүс өгчсөн тул бодит байдал дээр ямар байгаа таахгүй сонслоо. За таахгүй шууд өгч сонсоо. Шууд өгч таахгүй. Ну я хэмэтэ. Гаражын Хаа. Тийм, надад тодорхой байгаа. Тийм, харимч бүрээр уурсан бидний чинь аюу хотон гаралтаас тэрхүү дараа хөрөөд тэр өвснийхээ дараагаар дахиж уурсаа гаргахаа гүн гэрээрээ утаа олгосон байна. Аа, тэгэхээр яг энэ бидний юу гэхээр апп юмсын мэдээлэл өгснөөр бол 50% цахилгааны өмнөөс хөнгөчнөө хэрвэн сайжруулсан цаг болон төлшийг хэрэгсэн тохиолдол гэж таны өмнгийн хөнгөлөлт хэлцэх болцоо байна уу? Монгол хэлсэж байгаа манай. Хэлж байгаа тийм. Харин хамгийн гол нь гаргаж байгаа нь манай төрөө юм. Тийм ээ. Таа ойлгох боломжтой гэж чадчих юм. Тийм ээ. Сэтгэл санааны хэрэг байгаа юм. Юу манай хараад хэлсэн юм байна. Тийм аа за. За баярлалаач. За. Заа, дөнгөж сая та хоёр иргэний сэтгэлийг сонслоо. Нэг иргэний хувьд бол хэрвээ агарын бохирдлыг ойлгох тал дээр өөрийнхөө гэр бүлийн зүгээс хувь нэмэр оруулаад сайжруулсан зүг болон босруулсан төлшийг хэрэглэсэн тохиолдолд цахилгааны сарынхаа төлбөрөөс 50% хөнгөвчлөө гэдэг мэдээллийг албаны хүмүүс бол өгчөөсөн, уржигдчих гисэн, өчгдөж гисэн өгсөн ирсэн юм а. Тэгвэл энэ тал дээр нэг иргэн бол ийм хөнгөвчлийг эзэлж чадахгүй нь гэдэг мэдээллийг дүнгийн сая өгсөн бол хамгийн сул толбогцсон иргэн бол бүх талын хөнгөвчлийг эзэлж чадсан дээр нь энэхүү бос сайжруулсан 100% бол үнэхээр ажиллагааны хувьд бол санаа зовх зүйлгүй байна. Сүүлийн 2 жил ийхүү ажилласаар ирлээ. Бид бүх зүйл хангалуун байна гэдгийг илэрхийлж. Эндээс юу харагдаж байна гэхээр
За нэгэн бол энэ арга хэмжээ авах процессыг эхэлсэн байна. За агаарыг хөрчлөх үндэсний хорооны зүгээс ямар нэгэн үүрэг даалгавраа өгөөд зорилттой хэрэгжүүлээ явж чадаж байгаа юм. Хамгийн гол нь энэхүү ажлыг хэрэгжүүлж байгаа дундын хүмүүс, дундын ажилчид маань бас нэгэн талаар ажлыг шамшигтуулаад хэрэгжүүлж хохироо байгаа болов гэсэн асуудал хөндгөөсөөр аргагүй болж байна. Нэг хороо нэг дүүрэг дээр энэхүү бүх асуудал бүх зүйлээ журмаахаа дагуу явагдаж байгаад нөгөө газар 50% нь хөнгөвчлж чадахгүй байгаа нь 200 сая төгрөгөөс дээр хэрэгжүүлээ үү. Аа. Тэг, манай нэг хуваарь түмэнэ айчхуу ихлэх юм аа. За. Байна. Байна, сонсчин дээ нэг. Аа, тэгээд манай нэг төмөр талаас юу авдаг байхгүй юу? Нөгөө тоо авдаг юм. За. Тэгээд ингээд гарт ингээд түлхээр аюух юу утаа гар. Тэгээд ингээд тоогоор ингээд бас халдаг байхгүй юу? Аха. Тоогоор ингээд халахаар бүр нөгөө тахан цуухны цуух үүсэл хар бараг сайн айн зүйн байна гэж байхгүй юу? За. Тэгэхээр одоо энэ танайхан одоо ямар энэ дээр арга хэмжээ авах гэж гэж байна. Энэ цагны асуудал дээр. Танайхан одоо маш их шууд нэвтрүүлэг явуулж хэлийжээс хамтдаа тавны сэтгэлийг сонсож байгаа юм. Бид бүхэн таны бас энэ санааг мэдээлэлээр дамжуулж адны хүмүүст уламжлал татгаа амилт авахыг хичээх болно. Тэгээ манайх төмөр танаас ингэ цаг авахаа ахад 14 нь илүү цаг нэг болчихсон шүү. Тэгэхээр хүний цаг гэж юусоо байхгүй. За ойлгосоо бид бүхэн тэгээ энэ ардны хүмүүстэй уулзаж таны энэ бас хандлыг хэлээд тодорхой мэдээлэл авах хэрэгтэй болно гэж таны хэлсэн байсан. Яг ахвачын бараг хаалтны мөрөс хэрэг. Тий, ойлголаа. Тий. За баярлалаа. Ингээд албаны бас нэгэн хүний ярьслыг та бүхэн төргийн энэ тал дээр бас тодорхой агаарын бохирдлыг бууруулах тал дээр ямар ажил хийх гэж байгаа хийж байгаа гэдгээ бас бид бүхэнд илтгэсэн. За энэ талаар ярьслыг хүргэж ирэх та бүхэнтэйгээ студид уулзах болно. За цаашдаа одоо 19 сар 1 сар гэдэг нэг өвлийн хүүхдийн үйлчлэл учраас нөгөө ажлаа яаж эрсэмжүүлэх үү те одоо юуг анхаарах юм гэдэг дөрөв хороотой хань ингээд амжилттай гартаа хэрэгжүүлэх юм уусуудтай оролцож санал солилцох юм зорилготой. Яг үхэр одоо бид нэр бас хийж байгаа их үн одоо үнсийн үйлчлэл гэдэг тухайлбал одоо нам даралтын усан халаалттай зоохоор зэрчээд байна. Энийг одоо тэр айлуудад нь тийм яг үнэн бодиттой мэдээллийн үнслээд гаргаж өгөхгүй бол нөгөө урд нь одоо сонгон хайрхан дүрэгт болоод бүр хамрагдлаа гэж үгдэг. Тэгээс яг дүсийн хэрэгцээ дуусахаар нэг хэсэг айлууд орхигдсон байдаг. Энийг болохгүй шүү дээ. Энэ хамгийн айлы гэж юм уу бүрэн хамруулах зорилт тавьж байгаа бол одоо бүхэнд л энэ ашиг шиг хүртэх хэрэгтэй шүү дээ. Гэхдээ ягаад ч хүмүүсийн хоорондоо харьж байгаа салт юм уу тийм үжилт лаас бол тийм юм ингээд нэг хэсгийг орхиод байгаа болохгүй. Ийм байдлаа юм. За энэ хүү агаарын бохирдлын бууруулах үндэсний хорооны зүгээс хийж байгаа ажил болон за тэдний хэрэгжүүлж байгаа эргэн тойронд өргөлж байгаа ажлынх нь талаах мэдээллийг өргөлээ за түншл эрдэн төлөвчийн сонгуультай холбоотойгоор ийхүү ямар нэгэн цоо яриа гаргах гэдэг хүн хэрхэн үгүйсгэж ямар хөө тайлбар өгсөн би тааг түргэлээ түншлэн эрдэн хас сэтгэлийг хаалсан. Гэхдээ нэг зүйлийг тодорхойлж мөн тааганд онцлж хэлье юу гэхээр агаарын бохирдлыг бууруулах үндэсний хороо бол ерөнхийлөгч Монгол Улсын ерөнхийлөгчийн дэргэд байгуулагдсан. За тэрүүнээр нь бол ерөнхийлөгчийн тамгын газрын дарга цагаан ажиллаж байгаа тед даргаар нь нийслэлийн засаг дарга батуул ажиллаж байгаа. Яа харахгүй өндөр тушаал албан тушаалтай хүмүүс ингэ ажиллаж байгаа нэг дээс харахад бол үнэхээр өргөн хүрээтэй ажил зохион бололцоо бол энэхүү хороонд байгаа юм. За энэхүү хорооны ажил хэрхэн явагдаж байна яг нэг иргэн таа бүхэнд хүрч чадаж байна уу юу гэдэг цанлыг авах ёстой дээр нь айлгүй ажлыг таа бүхэнд хүргэж ажиллах ёстой хүн бол агаарын чанарыг чангийн оронтооны бус гэж ажилтан байгаа маань энэхүү ажилтны тав бол нийтдээ нийслэлийн хэмжээнд 500 гаруй байгаа гэдэг бол албаны хүн онцож хэллээ. Эдний ажилтны ашиг үйлчлэхний хувьд 50,000 төгрөгийн сар тутам урамшуул болгодог юм байна. Тэгэн бүгдээс харахад бол энэхүү албан тушаал буюу агаарын чанарын албан бус оронтооны бус ажилтнтай та бүхэн уулзаад энэхүү санал гомдлоо илэрхийлж шууд үндэсний хороонд энэхүү ажлынхаа болон хэрэгжлийн талаар санал болгох болцоотой маягт та бүхэн хэлхэн зүйтэй дээр нь энэхүү чанарын
агарын чанарын ажилтан гэдэг хүн ажиллаж хийж чадаж байна уугүй юу гэдгийг та бүхэн шууд утсаар үндэсний хороонд илтгэж байгаа нь зүйтэй гэдгийг үндэсний хорооны ажилтны албаны хүмүүс шээ онцолж хэлжсэнийг та бүхэн хүргэе. Ингээд энэ талаар би бүхэн дахин эргэн бол та бүхнийг санал болгыг сонсож явах болно. Ингээд одоо та бүхэн гадаад мэдээлэл хүргэе.